I gave you my heart. За ингээд та бүхний өмнө дэлхийн аврагын 2 дугаар байрын шагналт Непал улсын DRS багийг танилцуулах бэлэн болоод байна. За ингээд та бүхэн өөрсдөө танилцуулаач. Can you introduce yourselves? Hello, we are DRS gaming from Nepal and we are here to play PMIC LAN. I'm Kilowati. My name is DRS Delta and I'm DRS Kente. I'm DRS Example. За баярлаа. Одоо ингээд Монголд ирсэн сэтгэлийг нь асуу. Монголд анх удаа ирж гин үү? Ямар сэтгэл төрж гин? What's your thoughts about coming to Mongolia? How is your feeling? How are you like thinking about things? Mongolia is very beautiful and we're excited to be here and thank you for inviting us. За Монгол улс өнөхөр байгалийн гайхамшигтай сайхан улс байна. Тэгээ бидрийг бас урьсанд маш их баярлаа гэж. За тэгвэл PMCI буюу манай лан тэмцээний хамаагийн хувьд одоо дэлхийн аварт орж исэн багуудын хувьд энэ зохион байгуулалт хэр явагдаж байна? Сэтгэл зүйн ямар байна? Тэр талаар. So how is the tournament and how is your mental health? We are good, we are prepared and we'll try to come back. За бид нар бол сайн байгаа. Тэгээ бид нар бас бэлдэж байгаа. Тэгээ цаашдаа одоо яг одоо болж байгаа тэмцээнээс comeback хийх хэрэг болно гэж. За ингээд та бүхний өмнө Непал улсын DRS байгууллаа. Баярлалаа.